ярих юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 7 сарын 17-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн гэр чохрогчийн хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон халууд бусад хуулийн төслүүдийн хилцгэсэх асуудлыг Улсын хурл 2019 оны 7 сарын 18-ны өдрийн бүрэлдэхүүн Улсын хурлын гишүүн гарамжав, оюун дээр хөрөвдөрч, ардназд болон холбогдох бусад олон тушаалтнууд ажиллаа. Хууль зүйн байнгаараа 2020 оны 4 сарын 14-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийж, хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын гисгээс гаргасан зарчмын зөрүүтэй сандуудын нэг үрчлэн хэлэлцэж, төслийн талаар дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Тухайлбал, хамгаалтын арга хэмжээ хэрэглэх шийдвэрийг хэрэг үртгэлд мөрдөн байцаалтын шатанд гэр чохрогч түүний хууль ёсны өмгөөлөгч өмгөөлөгчийн бичгээр гаргасан хүсэлтийг үнэлцдэг байх. Төслийн зарим нэр томьёог эрээгүй хууль тогтоомжтойгоор нийцүүлэх. Төслийн амд өргөн мэдүүлсэн төрийн болон албаны нөөцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, авилгын эсрэг тухай хуульд оруулах тухай хуулийн төслийг гэр чохрогчийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг төсөл хүчин төгөлдөр улс төрөөс эхлэн дагаж мөртгөөр хуулийн төсөл тусгах зэрэг асуудлыг тусгасан болно. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх явцад улсын хурлын гишүүдээс асуулт асуулж хариулт аваагүй бөгөөд хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар байнгын хурлын санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй сандуудыг нэгтгэн томьёолж та бүхэнд дараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, гэр чохрогчийн хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон халуудах бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хурлын санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандуудыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Хууль хэлэлцүүлж байгаа нэмэлт цай суудалтай бүрдэр зөвшөөрөл суудалтай өгнөрхгүй. За, ажлын хэсгийг танилцуулъя. Бэлгүүн хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн наримчгийн дарга, цайн зэрэг хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын гадрын дарга, нэм даваа цагдаагийн ерхий гадрын хуулийн хэлцээний дарга, буян төр цагдаагийн ерхий гадрын гэрч хоригчийг хамгаалах хэлцээний дарга, шинэ үе цагдаагийн ерхий гадрын гэрч хоригчийг хамгаалах хэлцээ ахлах мэрэгчлэлтэй, цолмон хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын гадрын ахлах мэрэгчлэлтэй. За, байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Бат Эрдэнэ гишүүнээ туслалаа. За, эрхэм гишүүн Бадманы Муугийн Бат Эрдэнэ асуулт асууна. Би